За бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдрийн семинар эхлэхэд одоо 3 минут үлдсэн байна. Семинар маань яг цагтаа эхэлнэ. Цагтаа эхлээд 1 цагийн хугацаанд явагддаг семинар байгаа. Өнөөдрийн семинараар бол Atomic-ийн маркетингийн талаар буюу Atomic-аас хэрхэн мөнгөтэй болох Atomic систем ямар системтэйгээр явагддаг талаар ярилцсан. Тэгээ семинар дуусны дараа та нар маань асуух асуултуудаа асууж болно. Асуух асуултуудаа асуугаа. Дараа сарын семинар бол бас компани танилцуулгаар эхлэх нь байна. Бас семинар болгон дээр өөр спонсорууд оролцдог учраас семинар болгон өөр хэм маягтай явагддаг шүү. Өнөөдрийн семинараар бол урд нь бас семинар тавьж ирсэн Star Master оролцсон. Тэгээ өөрөө хүмүүсээ ураад өөрсдийнхөө нэрээр аль болох ороод семинар эхлэнгүүт бүгдээрээ камера өгж оролцвол сайн байгаа шүү. Камера өгцгөөгөөд юм асуултанд бүгдээрээ окей гэж хариулна. Ягаад гэвэл семинар эхлэхээр бүгднгийнх нөгөө дууг ин автоматар хаачдаг болохоор ямар нэг юм асуухаар бүгдээрээ ерөөсөө сонсогдохгүй шүү. Семинар дуусгаар нь бүгднгийнх нь дууг нээх учраас тэр үед асуултаа асууж болно. За тэгээ бүгдээрээ бал цаасаа бэлдээд бичиж тэмдэглэх юм аа тэмдэглээд ойлгоогүй юмнуудаа бас тэмдэглээд дуусны дараа асуух нь л. За ихэнх хүмүүс маань семинарын хэв маягийг мэдж байгаа. Zoom-ыг бас бүгдээрээ сайн ашиглаад сурцсан байна уу? Зарим хүмүүс маань артлын фон моноос солилцсон. Зарим нь бол нэр мэрээ янз янзаар өгсөн. Дуугаа нээж хайхаа мэддэг болсон. Байна. За семинар эхлэхэд 1 минут үлдсэн байна. 100 гаруй гишүүд маань орж ирсэн байна. Энэ Atomic-аас зохион байгуулж байгаа Монгол семинар бол олон группээс хүмүүс орж ирдэг байгаа. Тийм учраас бүтээгдэхүүний үн асуухгүй байвал сайн баха. Бүтээгдэхүүний үнийг өөрсдөө спонсороос асуух учраас семинартай холбоотой юм ер нь семинарын дараа хэлэх шүү. Семинарын дараа ярилцлаа. Одоо семинар эхлэх байгаа учраас таны юг тоо хаасан байгаа хаа. За тоо хаасан. Шоколадно. Сахун. За. За 6 цаг байна. Солонгос цагаар 6 цаг, Монгол цагаар 5 цаг болсон байна. Семинараа эхлүүлье. Atomic-ийн семинар эхлэл болон төгсгөлдөө заавалж ураагаараа эхэлж төгсгдөг байгаа. Ураандаа бэлдээд гараа атгаад зүрх сэтгэлээ чухалчилж бодлоо удирдана. Идэвхтэй бацагсаж, илдэг даруухнаар хүндэтгэн. Аза. Өнөөдрийн семинарт маань урилгаар оролцож байгаа Чонжон Star Master-ыг урьж байна. 안녕하세요. сайн байцгаана уу? Star Master 정정 인사드리겠습니다. 반갑습니다. Star Master Чонжон та бүхэнтэй мэдчилж байна. 오랜만에 다시 이렇게 몽골 세미나에 참석하게 되었습니다. За хэсэг хугацааны дараа та бүхэнтэйгээ уулзж байгаадаа баяртай байна. 저 기억하는 분들 계세요? 손 한번 흔들주세요. 남의 산자가 호무세는 가라 얼굴에 산지요. 와 오늘 되게 많이 참석하셨네요. 참 한국에 있는데도 해외에 나가지 않고도 이렇게 줌을 통해서 전 세계 사업을 할 수 있는 것에 대해서 다시 한번 놀랐습니다. Солонгост хэдий та нар маань байхгүй ч гэсэндээ Atomic-ийн бизнес бол бүх дэлхийн нийтээр хийж болох бизнес учраас үнэхээр гайхалтай одоо мэдэрч байна. 제가 몽골 세미나를 지금 계속 참석을 했었는데 많은 분들이 마케팅 플랜을 궁금해하세요. Би Монгол семинаруудад хэдэн удаа урагдж оролцож байсан. Тэр болгонд ихэнх хүмүүс маань маркетингийн талаар асуултыг асууж байсан. 그래서 오늘 마케팅 플랜을 하는 시간인데 제가 알기 쉽게 설명을 해드리겠습니다. За тэгээ өнөөдөр би маркетингийн төлөвлөгөөний талаар та бүхэнд ойлгохоор амар хэлбэрээр тайлбарлах болно. 공유할까요 그러면? 네.
그건 다시 공유 오케이. 저 공유 중지. 그다음에 다시 공유. 어떤 거지? 열어놓지 않은 거. 아 여기 있다. 전천. 네. 네. 자, 다 화면 보이시죠? За та бүхэн дэлгэц харагдаж байна уу? 어, Presentation. 그러면은 우선 한 장을 넘기고 마케팅 플랜 설명을 바로 시작하도록 하겠습니다. За маркетингийн төлөвлөгөөний талаар жоо хуваалцъя. 아마 몇 번 들어보신 분들은 좀 알고 계시는 분들도 있을 거예요. Магадгүй урд нь сонсч ирсэн хүмүүс баг зэрэг мэдлэгтэй байх. 애터미 마케팅 플랜은 수익 구조는 약 5가지 정도의 특징이 있습니다. За Atomic-ийн маркетинг төлөвлөгөөний онцлог бол нэг 5 төрлийн онцлогтой. 네, 처음에는 가입비, 진입비, 유지비가 없죠. За Atomic-ийн давуу тал нь гэвэл бүртгэлийн хураамж гэж байхгүй, бизнес эрхлэх хураамж гэж байхгүй, сар болгон ноорон биелүүлэх шаардлагагүй. 그리고 우리는 왼쪽, 오른쪽 두 개의 그룹을 성장시킬 수 있습니다. Atomic-ийн систем бол хоёр тэн систем буюу баруун зүүн талдаа групптэй болох системтэй. 여러 개의 그룹을 만들려면 내가 관리하기가 힘드는데 딱 두 그룹만 할 수 있기 때문에 쉽게 할 수 있죠. олон групп одоо өөрөөсөө бий болгоход хэцүү. Atomic групп болохоор ерөөсөө баруун зүүн гэсэн хоёр групптэй байхад л болно. 그리고 세 번째는 포인트를 무한 단계, 무한 누적해 줍니다. За дараагийн давуу тал нь гэвэл point бол хязгааргүй тараагдчихэдэг. 그리고 이거랑 연관돼서 애터미는 글로벌 원 마케팅 서비스입니다. 원 마케팅입니다. За дараагийнх нь бол Global One Marketing буюу Atomic бол зөвхөн нэг кодороо бүх дэлхийд хүчинтэй байдаг. 이게 무슨 말이냐면은 내가 애터미에 한번 회원 가입만 하게 되면은 나는 어느 나라에서든 애터미 사업을 진행할 수 있습니다. За энэ Global One Marketing нь юу гэсэн үг вэ гэхээр би хамгийн түрүүнд бүртгүүлсэн нэг ID-гаараа ямар ч улсад бизнесээ эхлүүлэх боломжтой. Ямар ч улсаас бараа бүтээгдэхүүнээ худалдаж авах боломжтой. 그리고 마지막 특징은 애터미는 상한선이 있습니다. За дараагийн давуу тал нь бол дээд хязгаартай. 즉 처음에 애터미를 일찍 시작한 사람들이 모든 수입을 다 가져가는 게 아니라 За өөрөөр хэлэх юм бол эхлээд бүртгүүлсэн хүмүүс одоо бүх Atomic-ийн нийт орлого ашгийг авах хүртэх биш. 일찍 시작하든 늦게 시작하든 우리가 받아가는 수입의 극점은 정해져 있습니다. Хэдий Atomic бизнесийг эрт эхэлсэн ч бай, хэдий өнөөдөр эхэлсэн ч бай, сүүлд нь эхэлсэн ч бай хамаагүй бүгднгийнх нь очих газар нь нэг газар байдаг. Дээд хязгаартай очиод бүгдээрээ адилхан төгрөгний олгоорыг авах боломжтой байдаг. 다시 말하면 여러분들보다 제가 애터미 사업을 더 빨리 했습니다. За дахиад хэлэх юм бол та бүхнийг бодох юм бол би Atomic бизнесийг эрт эхэлсэн. 근데 마지막에 가면 제 수입과 여러분들의 수입이 같아집니다. За тэгвэл сүүлдээ миний орлоготой та бүхнийг ч ихсэн адилхан болж болно. 제가 억울하겠죠. Тэгэхээр надад амар хэцүү байж шүү дээ, тийм ээ. Эрт эхэлсэн байж адилхан орлоготой болно гэдэг. 결국 이게 우리는 늦게 시작하든 일찍 시작하든 결국은 똑같은 수입에서 만난다는 거죠. Тэгэхээр эцэст нь эрт эхэлсэн ч бай, оройтож эхэлсэн ч хамаагүй авах төгрөгийн хэмжээ адилхан ч байж болно гэсэн үг. Дээд хязгаартай учраас эхэлсэн хүн нь хамгийн дээд хязгаарт нь хурдан очихтой чухал биш. Сүүлд эхэлсэн хүн ч гэсэндээ дээд хязгаартай бас хүрэх боломжтой. 이렇게 특징이 있는데 이거를 이제 뒤에 가서 자세하게 설명해 드리도록 하겠습니다. За ийм төрлийн давуу талуудтай байдаг байна. 우선 포인트에 대한 거를 알고 가셔야 돼요. За бизнес эхлэхийн тулд ямар ч тач point-ийн талаар мэдлэгтэй байх хэрэгтэй. 줄여서는 저희가 그냥 PV라고 말합니다. За point-ийн өөр нэрлэл нь болохоор PV гэж нэрлэдэг. 여기 보면은 나를 기준으로 왼쪽 그룹과 오른쪽의 그룹이 있죠. За энэ зурагнаас харах юм бол би байна тийм ээ. Тэгэнгүүт миний баруун зүүн талын групп байгаа. 즉 왼쪽의 소비자 그룹, 오른쪽의 소비자 그룹의 포인트를 우리는 가져갈 수가 있습니다. өөрөөр хэлэх юм бол баруун болон зүүн талынхаа группээс цугларч байгаа point-ийг бид нэр хүртэх боломжтой. 포인트는 어떤 형식으로 우리가 확인할 수 있냐면 이 표를 보고 설명해 드릴게요. За тэгвэл point-ийн талаар илүү дэлгэрэнгүй танилцуулъя. 우선 이거는 애터미 호주 사이트를 제가 사진 찍어 온 거예요. За энэ зураг бол Atomic-ийн Австрал дахь сайтнаас авчирсан зураг байна.
여기 보시면은 모든 제품마다 가격이 있고 그 아래 PV라고 숫자가 있습니다. За энэ зурагнаас харах юм бол PV гэсэн тэмдэглэл байна тийм ээ. Бүх одоо бараа бүтээгдэхүүний доор нь PV-ගේ поинтны оноонууд бас хамт явж идэг. 예를 들어 우리가 맨 왼쪽에 있는 성료민이라는 제품을 구입을 하면은 우리는 32,500포인트를 누적시킬 수 있습니다. За тэгвэл бид нэр Atomic-ийн анар жимсний өтгөрүүлсэн бэлтгэл авлаа гэж бодъё. Тэгэх юм бол 32,500 PV өөрийн чинь нэр дээр өрөмтлөгдөх нь байна. 근데 여기 보면은 초록색으로 또 포인트를 PV라고 써놓은 것도 있죠. За тэгвэл цэнхрээр 32,500 PV-гээ бичсний артал бас ногооноор 25,000 PV-гээ бичигдсэн байна. 이거는 한국의 포인트인데 똑같은 제품의 한국의 포인트인데 글로벌이기 때문에 제가 이걸 설명해 드릴게요. Тэгэхээр энэ арталт ногоо 25,000 PV-는 Солонгос дахь PV оноо байгаа. 애터미는 한국 회사입니다. Atomic бол Солонгос компани гэдгийг та бүхэн мэдж байгаа. 그래서 한국에서 생산해서 한국에서 물건을 판매하게 되면은 우리는 이 포인트를 가져갈 수가 있는 거죠. За тэгэхээр Солонгосоос та энэ бүтээгдэхүүнийг худалдан авалт хийвэл Солонгос дахь поинт нь танд орно гэсэн үг. 그래서 나중에 이 오스트레일리아 호주라는 사이트에 애터미가 제품을 수출하게 되면은 여기에 세금이 추가되게 됩니다. За дараа нь Atomic Солонгос газар гэсэн тийм ээ. Тэгвэл Австрали одоо Солонгос дахь Atomic бүтээгдэхүүнийг Австралид борлуулахаар бол мэдээж гайлын татвар нэмэгдэнэ. 평균적으로 대략 20%에서 30% 정도 가격이 한국 가격에 비해 더 올라갑니다. За тэгвэл яг Солонгос дахь үнээр нь бол зарагдах боломжгүй гайлын татвар тийм ээ. Үргэлтийн төлбөр нэмэгдээд 20-30% нэмэгдэж гадаадд борлуулагддаг. 마찬가지로 포인트도 한국 포인트에 비해서 20%에서 30% 정도 올라갑니다. За тэгвэл үнэн ч гэсэндээ 20-30% нэмэгдсэн юм чинь поинтын хэмжээ ч гэсэн тэр хэмжээгээрээ өндөр байдаг. 포인트가 호주에서는 32,500포인트인데 한국에서는 25,000포인트입니다. За тэгвэл дахиад ярих юм бол Солонгос дахь поинт нь 25,000 PV байхад Австрали дахь поинт нь 32,500 PV. 네, 이게 한국 제품을 해외에서 구매했을 때 포인트의 차이입니다. За тэгэхээр энэ хоорондын ялгаа нь харагдаж байна тийм ээ. Үнийн бас ялгаатай байдагтай адилхан мөн поинтны ч гэсэн ялгаатай байдаг. 몽골에 오픈하게 되면 마찬가지로 한국 가격에 비해서 가격이 20%에서 30% 올라갑니다. Монголд ч гэсэндээ албан ёсоор хэрвээ нэгдэх юм бол Солонгос дахь яг үнээрээ биш 20-30% нэмэгдсэн үнээр үндсэн үн болж байна. 이거는 애터미뿐만 아니라 한국에서 수출하는 모든 제품이 다 똑같습니다. Энэ зөвхөн Atomic тэгж борлуулад байгаа юм биш. Солонгосоос экспортлогдож байгаа бүх бүтээгдэхүүнд нэмэгдэл ордог. 그리고 포인트도 한국 포인트에 비해 몽골의 포인트가 20%에서 30% 정도 높아집니다. Поинт ч гэсэн ялгаагүй Солонгос поинтоос мэдээж 20-30% илүү нэмэгдэж поинт нь орно. 네. 그거를 이제 이해하셔야 혹시라도 다른 나라 사이트에서 보면은 왜 이게 차이가 있지? 이거를 이제 이해하실 수 있습니다. За энийг тэгээд анханасаа ойлгоод аваарай та бүхэн. Үнэн ч гэсэндээ өөр болоод поинт ч гэсэн нөгөө үнэ дагаад бас өөр болдог байх юм шүү. 네, 이게 포인트고. 자, 그러면 이제 애터미는 글로벌 회사라고 했죠. За Atomic бол олон улсын компани гэж хэлсэн тийм ээ. Global компани. 오늘은 몽골 세미나이기 때문에 기준을 몽골로 잡았습니다. За өнөөдөр Монгол семинар учраас би гол төвөө монголоор сонгосон. 지금 몽골은 애터미에서 회원가입을 할 수가 있습니다. За Монголоос бол гишүүний бүртгэл явагдаж байгаа. 나를 기준으로 좌측과 우측에 두 가지의 그룹을 만들 수가 있습니다. За тэгвэл өөрөөсөө ахуулаад баруун зүүн талдаа группээ үүсгээд явах боломжтой. 네, 이 우측을 보면은 지금 계속 이렇게 몽골이 쭉쭉쭉 내려가고 있는데 이 아래 예를 들어서 키르기즈스탄이라는 나라의 친구가 가입되어 있습니다. За тэгвэл баруун талыг харах юм бол Монгол гэсний дараагаар Киргизстан улс байгаа. 이 키르기즈스탄 분도 이대로 사업을 계속 똑같이 우리가 하듯이 진행을 할 수가 있습니다. Киргизстан хүн гишүүн өөрийнхөө доор бүртгүүлээ гэж бодё тийм ээ баруун талдаа. Энэ хүн ч гэсэндээ Atomic бизнес эрхлэх боломжтой. Танай доорын гишүүн болох боломжтой. 키르기즈스탄 친구 중에 왼쪽으로 쭉쭉쭉 내려보니까 내 친구가 카자흐스탄에 살아. 그래서 그분을 또 키르기즈스탄 밑에 등록을 시킵니다. За Киргизстан хүмүүс л орос хэл мэднэ шүү дээ тийм ээ. Киргизстан гишүүн маань өөрийнхөө доор бас хүмүүс бүртгүүлсэн байгаа. Тэгээ Киргизстан хүн бүртгэж агаад Казахстан хүн бас бүртгэж болно. 그리고 또 그 밑에 몽골이 또 가입되고. За Казахстан хүний доор нь Монгол хүн дахиад бүртгүүлсэн. 오른쪽으로 가면은 몽골 친구가 중국분을 알아가지고 중국에 또 가입이 돼 있네. За тэгвэл зүүн гар талаас Монгол гишүүн маань Монгол найз маань бас хятад хүн таньдаг болж таарсан.
그리고 중국하고 러시아는 또 국경지대로서 가깝죠. 또 러시아 친구들도 그 밑으로 가입이 되고. Тэгээд Хятадыг даваад бас Солонгос хүмүүс ч гэсэндээ таны партнер болж болно. 맨 밑에 한국인도 등록이 돼 있네요. Солонгос хүнд бүртгүүлж болно. Бас Орос хүн ч гэсэндээ өөрийнхөө бүртгэж болно. 이 한국분은 애터미가 한국 회사인데 몽골 사람보다 정보를 늦게 받은 거예요. Тэгвэл энэ Монгол хүний доор бол бас Солонгос хүн байна тийм ээ. Гэхдээ энэ Солонгос хүн Atomic хэдий Солонгос компани ч гэсэндээ Монгол хүнээс оройтож мэдээлэл болсон байна. 자, 지금 이렇게 여러 나라들이 몽골 사람 아래로 가입이 돼 있는데 За тэгээ Монгол хүний доор ийм олон улсын хүмүүс бүртгэлтэй байна. 예를 들어 처음 시작한 나는 이 밑에 있는 중국 사람을 알지 모릅니다. За тэгвэл хамгийн ихэнд байгаа би хамгийн дээр байгаа Монгол иргэншилтэй би энэ доор байгаа Хятад хүнийг бол танихгүй. 내가 가입시킨 사람도 아니에요. Би ч гэсэн энэ хүнийг бүртгээгүй. 근데 이 중국분이 물건을 구입하면 이 포인트가 100% 나에게 누적이 됩니다. За тэгвэл 100 гаар талын хамгийн доор байгаа Хятад хүн бүтээгдэхүүн Atomic-аас бүтээгдэхүүн худалдаж авсан. Тэгвэл тэр хүний поинт нь одоо хязгааргүйгээр хуримтлах нь байна. Над руу хүртэл тэр лайны бүх хүмүүстэй хязгааргүйгээр хуримтлагдана. 마찬가지로 나의 왼쪽 그룹에 러시아 분들이 가입이 돼 있죠. За ялгаа авахгүй миний зүүн талд Орос хүмүүс бүртгэгдсэн байна. хамгийн доор нь. 근데 나는 러시아 모르고 심지어 이 한국 사람도 난 누군지 몰라요. За тэгвэл би тэр Орос хүнийг танихгүй. Бүр энэ Солонгос хүнийг ч танихгүй. 근데 이분들이 애터미를 물건을 구입하면은 그 포인트를 나는 다 100% 누적됩니다. За тэгвэл энэ Оросч, Солонгосч хүмүүс маань Atomic-ийн бүтээгдэхүүн захиалах юм бол тэр хүмүүсийн бүтээгдэхүүнийх нь поинт нь надад ч гэсэн хуримтлагдана. 즉 여러분이 누군가를 추천한 사람이 아니어도 포인트를 가져갈 수가 있어요. Тэгэхээр та бүхний заавалчгүй таньдаг хүмүүс биш, танихгүй хүмүүс ч гэсэндээ бүтээгдэхүүн худалдаж авах юм бол 예를 들어서 지금 제가 몽골 세미나 강의를 하고 있죠. За жишээлх юм бол би одоо Монгол семинар явуулж байна. 여기 지금 100명이 넘는 분들이 여기 지금 여기 세미나를 듣고 계시는데 За тэгвэл өнөөдрийн семинарт 100 гаруй хүмүүс оролцсон байна. 여러분들이 오늘 애터미 제품을 구입을 하면은 여러분들이 구입한 포인트를 저는 다 같이 누적을 받아갑니다. За тэгвэл өнөөдрийн 100 гаруй хүнээс хэдэн хүн тийм ээ бүтээгдэхүүн худалдаж авлаа гэж бодох юм бол тэр хүний поинт ч гэсэндээ надад хуримтлагдана. 저는 여러분들이 누군지도 모르고 만나지도 못했는데 그 포인트를 제가 똑같이 누적해서 가져갑니다. Тэгвэл би та нарыг танихгүй ч гэсэндээ та нартай уулзаж байсан удаа байхгүй ч гэсэндээ поинт нь бол надад хуримтлагдана. 이게 무한으로 연결됩니다. 단계를 끊지 않습니다. Тэгэхээр энэ маань бол хязгааргүй хуримтлал. Хэзээ ч үе шат маань тасардаггүй. 지금 여기는 몇 개의 나라들만 있는데 미국도 올 수 있고 호주도 올 수 있고 뉴질랜드도 올 수 있습니다. За энэ хүснэгтэд бол хэдхэн улс орнууд орсон байна. Энэ улс орнуудын оронд одоо дэлхийн бүх улс орнуудын хүмүүс орж болно гэсэн үг. Америк ч ээж болно, Австрали ч ээж болно тийм ээ. Японоос ч гэсэн байж болно. 오늘 이 세미나에 참석한 몽골 분 중에 한 분은 필리핀에서 애터미 정보를 받아가지고 여기에 참석을 했어요. За тэгвэл өнөөдрийн оролцож байгаа хүмүүс дундаас Монгол хүнээс одоо мэдээлэл аваагүйгээр Филиппинээс мэдээлэл аваад оролцсон хүн бас байгаа. Филиппин хүнээр дамжуулаад Монгол семинар байдаг гэдгийг мэдээд оролцсон хүн байгаа. 그분이 물건을 사더라도 저는 그 포인트까지 다 누적이 됩니다. За тэгвэл тэр Филиппин танилаараа дамжуулж энэ группт оролцсон хүн бүтээгдэхүүн худалдаж авах юм бол тэр хүний поинт ч гэсэндээ надад хуримтлагдана. 엄청난 시스템이죠. үнэхээр гайхалтай системтэй. 여러분들도 머릿속에 나도 전 세계를 나갈 수 있다는 게 그려지십니까? Та бүхний толгой дотор ч гэсэндээ за би тэгвэл дэлхийгээр дамжаад бизнесээ явуулъя гэсэн бодол төрж байна уу? 여러분 좌우에 전 세계 사람들이 가입이 될 거예요. 제가 지금 이렇게 하고 있는 것처럼. ялгаахгүй та бүхний баруун зүүн талд ч гэсэндээ олон улсаас олон гишүүн бүртгүүлнэ. 네, 이렇게 잠깐 이제 가입하는 거에 대해서 어느 정도 이해가 되셨을 거라고 넘어가겠습니다. За баг зэрэг мэдлэгтэй болсон байх гэдэг одоо дараагийнхаа хуудас руу оръё. 여기 보면은 이제 내 애터미 사이트에 들어가면은 어느 나라에서 누가 물건을 사서 내가 포인트가 누적이 되는지를 알 수가 있어요. За тэгвэл би өөрийнхөө ID-гаар сайт руугаа ороод харах юм бол миний доор одоо цугларсан поинтууд маань харагддаг байгаа. Ямар улсаас ямар хүн худалдаа авалт хийж поинт нь орсон байна гэдэг бүгд харагддаг. 오른쪽에 빨간 네모칸 쳐진 게 포인트예요. За баруун талд байгаа улаанаар тэмдэглэсэн энэ тэмдэгтүүд маань болохоор бүгдээрээ поинтын оноо байгаа. 여기 보시면 MERCY로 시작하는 이 사람 이름이에요. За тэгвэл энэ Mercy Howard бол энэ хүний нэр.
이분이 어느 나라인지는 모르겠어요. 해외에서 물건을 구입해가지고 59,700포인트가 제가 누적이 된 거예요. За энэ хүн ямар улсын хүн гэдгийг би мэдэхгүй байна. Тэгсэн ч гэсэндээ энэ хүн худалдаа авалт хийгээд 59700-ийн поинт цуглуулсан байна. 물론 이분도 이 포인트를 똑같이 누적해서 가져가는 거죠. Тэгэхээр энэ поинт надад ч гэсэн хуримтлагдж байгаа. Тэр хүнд ч гэсэн хуримтлагдж байгаа. 이렇게 왼쪽에 있는 이름들은 영어랑 한국 사람 이름은 물건을 구입한 사람의 이름이에요. За зүүн гар талд байгаа нь бүгдээрээ бүтээгдэхүүн худалдаж авсан хүмүүсийн нэр байгаа. 저는 누군지도 모르지만 이 포인트가 저에게 누적이 되고 있어요. Би хэн гэдгийг нь мэдэхгүй ч гэсэндээ энэ хүний поинт нь надад хуримтлагдсаар байгаа. 지금 여러분 중에 가입을 좀 일찍 하신 분들은 내 좌우에 누군지 모르는 사람들이 이제 막 가입이 될 거예요. За тэгвэл та бүхэн өнөөдөр биш жоохон хэдэн сарын өмнө ч юм уу те Atomic бүртгүүлсэн бол баруун зүүн гар талд чинь хичнээн хүмүүс байгааг та мэдэхгүй байгаа хүмүүс ч гэсэн байгаа. 제가 졸자야 사람한테 물어보니까 이제는 여기 들어오신 분들도 누군지 모르시더라고요. За би зал заяагаас асуусан чинь зал заяа ч гэсэндээ энд орж байгаа 100 гаруй хүнийг таних уу гэж асуусан. Тэгэхээр ихэнх нь танихгүй гэж хариулсан. 그런데 그분들이 물건을 구입하면은 졸자야 사진 포인트를 누적해 가는 거죠. За тэгвэл өнөөдөр семинарт оролцож байгаа хүмүүсээс худалдаа авалт хийх юм бол зал заяац ч гэсэндээ поинт нь хуримтлагдана. 그리고 이렇게 내 사이트를 들어가 보면은 사람 이름과 포인트를 확인할 수 있습니다. Тэгэхээр өөрийнхөө сайт руу орох юм бол хүмүүсийн нэр болон поинтыгоо шалгаж олно. 자, 그러면은 어떻게 애터미에서 수익이 창출되는지를 설명해 드릴게요. За тэгвэл поинтын нөхцөл Atomic-аас яаж нэмэлт орлоготой болох боломжтой вэ? 여기 표현은 되게 복잡하게 나왔는데 간단하게 설명을 해 드릴게요. За энэ схем бол их хэцүү тайлбарлсан байна. Гэхдээ би амархнаар тайлбарлах болно. 여기 왼쪽에 좌측 그룹, 우측 그룹 두 가지의 그룹이 있습니다. За энэ 15 оноога улбар шараар тэмдэглэсэн нь болохоор баруун зүүн талын поинтууд нь байгаа. 각각의 그룹에서 최소한 30만 포인트가 누적이 되면은 좌우에서 나는 한국 돈으로 64,500원 정도의 수익을 받아가는데요. За тэгвэл баруун зүүн талаас тийм ээ хоёр талаас маань 300,000 поинт адилхан цуглах юм бол би солонгос мөнгөөр 64,500 원ыг авах боломжтой. 이 30만 포인트라는 거는 한 사람 한 사람의 포인트가 아니라 내 좌측에 있는 총 그룹의 총 포인트의 합산이에요. За тэгвэл миний баруун зүүн талд байгаа энэ 300,000 поинт мөн зөвхөн нэг хүний поинт биш байгаа. Нийт миний баруун зүүн гар талд байгаа хүмүүсийн нийт одоо нийлбэр поинтны оноо гэсэн үг. 예를 들어서 앱솔루트 화장품이 10만 포인트라고 가정을 할게요. За жишээ дурдах юм бол Absolute гоо сайхны бүтээгдэхүүний поинт нь 100,000 поинт гэж бодъё. 실제로 10만 포인트보다 높아요. 그냥 예를 들어서. Яг үнэндээ бол 100,000-аас их байдаг. 그러면 내 좌측에서 3명이 앱솔루트를 구입을 하면은 나는 30만 포인트가 되는 거죠. За жишээ дурдах юм бол миний баруун зүүн гар талаас тийм ээ 3 хүн л Absolute гоо сайхны бүтээгдэхүүн авах юм бол 300,000 поинт цуглах нь байна. 그리고 반대쪽도 마찬가지로 앱솔루트를 3세트 구입하면 반대쪽도 30만 포인트가 되는 거죠. Тэгээ нөгөө талаас маань ч гэсэн ялгаагүй Absolute set 3 ширхгийг баруун талд байгаа группээс маань Absolute гоо сайхны сетийг 3 ширхгийг худалдан авалт хийсэн байх юм бол надад 300,000 поинт мөн цугларна. 그럼 나는 좌우에 각각 30만 포인트가 돼서 64,500원을 받습니다. За тэгвэл миний баруун зүүн гар талын поинтын маань хэмжээ маань нөхцөлийг биелүүлсэн тийм ээ 300,000 поинт биелүүлсэн бол 64,500 вон авах. 그런데 이분들이 앱솔루트 제품을 다 쓰고 다시 또 재구매하려면 최소한 3-4달 이상은 걸리겠죠. За тэгсэн чинь нөгөө гоо сайхны бүтээгдэхүүн авсан хүмүүс маань мэдээж дараа сар дахиад гоо сайхны бүтээгдэхүүн авахгүй шүү дээ тийм ээ. Гоо сайхны бүтээгдэхүүн дуусч ижил дахин авах учраас хэдэн сар болно да дуустал дахиж авах гэж. 근데 내가 소비자가 없으면은 그 사람들이 재구매할 때까지 나는 포인트가 일어나지가 않습니다. За тэгвэл манай группийн хүмүүс маань маш цөөхөн одоо чинь 3 хүн бүртгүүлсэн байлаа гэж бодвол нөгөө 3-тай Absolute set яг борлуулсан гэж бодъё. Тэгсэн ч гэсэн нөгөө 3-т нэг удаа аваад дахиж авахдаа удаан цаг хугацаа орно шүү дээ дуустал нь. Тэгэх юм бол группийн хүний олон болох хэрэгтэй. 그렇게 되면은 이분들이 재구매할 때까지 기다리면 나는 4달 뒤에 다시 또 64,500원을 받는 거예요. Нөгөө хүмүүсээ хүлээсээр авах юм бол бүр 4-5 тийм ээ 6 сар ч юм уу хүлээсний дараагаар дахиад худалдаа авалт хийснийхэн дараа би 64,500 авах нь шүү дээ. 하지만 내가 지금 소비자를 많이 가지고 있어요. За тэгвэл эсэргээрээ манай группийн хүн маш их. 오늘 세 사람이 앱솔루트를 3개 사서 30만 포인트가 돼서 오늘 내가 수당을 받았다 하더라도
За тэгвэл манай группийн тийм ээ. Миний баруун зүүн гар талд байгаа гишүүний тоо маш их. Өнөөдөр тэр дундаас маань 3 сет авсан байсан ч гэсэндээ 다른 소비자들은 내일 세제나 샴푸 이런 것들을 또 구입을 할 거예요. за тэгвэл өөр гишүүд маань маргааш болохоор угаалгын нунтаг ч юм уу тийм ээ. Тийм юм дахиад худалдаж авна. 그럼 그분들의 포인트가 또 누적이 돼서 30만 포인트가 되면 나는 또 수당을 받는 거죠. За дараагийн өдөр маань тэгвэл гол сайхны бүтээгдэхүүн худалдаж авсан бол дараагийн өдөрт өөр гишүүд маань өөр худалдаа авалт хийлээ тийм ээ. Эрүүл мэндийн бүтээгдэхүүн худалдаа авалт хийх юм бол дахиад тэр өдрөө би 300,000 PV-гээ цуглуулсан байх юм бол дахиад тэр өдөр 64,500,000 вон аавна. 그러면 이렇게 질문할 수가 있을 거예요. 오늘 나는 누가 앱솔루트 하나만 써서 10만 포인트밖에 안 되는데 내일 어떻게 되는 거야? 물어볼 수가 있죠. За тэгвэл ийм асуулт гарч ирж магадгүй шүү дээ. Өнөөдөр би тэгвэл Absolute-д 3-ыг зарж чадаагүй. Нэгийг л одоо гишүүн маань худалдаа авалт хийсэн. Тэгвэл дараагийн өдөр нь яах юм болоо? Миний 100,000 포인트 яах юм болоо? 30만 포인트까지는 포인트가 사라지지 않고 계속 누적이 돼요. 언제까지? 30만이 될 때까지. За тэгвэл Atomic бол өөрийн хуримтлагдсан баруун зүүн талаас хуримтлагдсан point чинь 100,000 ч байсан тий 300,000 point болоогүй 100,000 point цугларсан байвал 300 болтол нь хүлээж өгдөг. Тэр хിവэрэ байх нь шүү дээ 300 болтлоо. 예를 들어 내 파트너가 오늘 앱솔루트를 구입해서 내가 10만 포인트를 획득을 했어요. За тэгвэл жишээлх юм бол өнөөдөр манай гишүүн Absolute Set-ийг авсан. 근데 8개월 뒤에 어떤 사람이 앱솔루트를 2개를 내서 20만이 누적이 돼가지고 총 30만이 됐어요. За өнөөдөр тэгвэл нэг Absolute зарсан. 8 сарын дараа тэгвэл 2 Absolute манай гишүүн маань худалдаж авлаа гэж бодъё. 그러면은 이 포인트가 30만이 될 때까지 사라지지가 않는다고 했죠. 나는 8개월 만에 수당을 처음 받는 거예요. За тэгвэл 300 болтон хүлээж өгнө гэсэн шүү дээ тийм ээ. Тэгвэл 8 сарын дараа 300 болохоор нь та 64,500 вон авах нь. 자, 잊어버리지 마세요. 기억하세요. Битгий мартаарай. Заавал санаж байгаарай. 30만 포인트가 될 때까지는 1년이든 2년이든 10년이든 계속 누적이 돼요. 300,000 PV цуглалтал нь 1 жилч бай, 2 жилч бай, 10 жилч бай хүлээж өгнө. 소비자가 많으면은 빨리빨리 달성이 되는 거고 소비자가 느리면은 늦게 달성이 되는 거예요. Тэгэхээр гишүүн олон байх юм бол point мэдээж амархан хурдан цугларна тийм ээ. Гишүүн цөөхөнтэй байх юм бол мэдээж point маань удаан цугларна. 그래서 여러분들은 애터미 제품을 많이 사용하는 소비자 그룹을 계속 만드셔야 돼요. Тэгэхээр та бүхэн гишүүдээ Atomic бүтээгдэхүүний худалдаа авалт сайн тийм ээ. Atomic бүтээгдэхүүн одоо хайртай хүмүүсийг гишүүнээрээ олгоод болгох хэрэгтэй. 그러기 위해서는 가장 먼저 내가 제품을 먼저 사용해야 됩니다. За мэдээж хүмүүст бараа бүтээгдэхүүн борлуулахын тулд тийм ээ сайн бүтээгдэхүүн санал болгохын тулд та эхлээд тэр бүтээгдэхүүнээ хэрэглэж үзэх шаардлагатай. 자 이렇게 좌측 우측 각자 최소 30만까지는 무한 누적이 되는 게 우리 애터미 마케팅 플랜 특징입니다. 좌측 우측 각각 30만 포인트까지 누적. тэгвэл 애터미 одоо баруун зүүн талаасаа 300,000 PV 300,000 PV цугларч иж таны нөгөө нэмэлт орлого маань бодогдно гэсэн үг. 이 매출 안에는 해외 매출도 당연히 포함되는 거죠. 해외 친구들이 있으면 그분들의 산 것도 다 누적이 됩니다. За тэгэхээр нөгөө global one marketing-гээ ярьсан тийм ээ олон улсаас ч гэсэн худалдаа авалт хийх юм бол тэр point нь хүртэл 300,000 PV-д орж явна. 이런 식으로 애터미는 수당을 여러분들에게 드리고 있습니다. За 애터미гийн систем бол ер нь иймэрхүү гэж ойлгож байна. 이 밑에 70만이나 150만, 240 이거는 뭐냐면요. 여기까지 운전하고. За тэгвэл доотлолт нь байгаа 700,000 PV, сая 500 PV, 2 сая 400 PV гэх мэт харагдаж байна. 내가 소비자가 많아지면은 이제 하루에 30만 포인트 이상이 누적될 때가 있어요. За тэгвэл манай гишүүд маш олон болсон. Тэгэх юм бол өдөрт 2 сая 400 PV цуглуулах боломжтой байдаг. цуглуулахад амархан байдаг. 그때는 이제 하루에 70만으로 계산을 하고 더 많아지면 150으로 계산하고 더 많아지면 240 이런 식으로 늘어나는 거예요. Тэгэхээр энэ нэг өдөрт бодогдох поинтны хэмжээ байгаа. Өөр их хэрэглэгч олонтой болох юм бол өдөрт 700,000 поинт цугларч болно. Сая 500 поинт цугларч болно. 마지막 이 빨간색으로 5천만 PV라고 써 있죠. За тэгвэл хамгийн сүүлд улбар шараар 50 сая PV байгаа. 20 сая PV-гийн доор 50 сая PV. 네. 애터미에서 이 후원 수당에서 받아갈 수 있는 포인트의 총 극점은 5천만 포인트입니다. За тэгвэл өдрийн дээд хязгаар нь бол 50 сая point цуглуулах боломжтой.
여러분들이 소비자가 너무 많아져가지고 하루에 예를 들어서 7천만 포인트가 일어났다고 가정을 해요. За тэгвэл та бүхний гишүүд маш олон болсон. Группийн хүмүүс нь бүр хязгааргүй болсон гэж бодъё. Тэгэх юм бол өдөрт 50 сая поинтноос илүүтэйгээр бүр 70 саяыг цуглуулсан гэж бодъё. 그래도 돈은 5천만 포인트까지만 드립니다. Тэгсэн ч гэсэндээ дээд хязгаар нь 50 сая поинт учраас 50 сая поинтоор бодож одоо нэмэлт орлого маань бодогдох нь. 아까 말했죠. 애터미는 상한선이 있다고. Түрүүн хэлжсэн тийм ээ. Этомигийн давуу тал нь дээд хязгаартай гэж. 이 5천만 포인트가 애터미의 상한선입니다. За тэгвэл энэ 50 сая поинт маань этомигийн дээд хязгаар гэж ойлгож байна. 여러분이 1억 포인트가 하루에 일어나도 돈은 그 반절인 5천만 포인트까지만 드립니다. За тэгвэл 1 тэрбумын поинт цуглуулсан ч гэсэндээ хамаа авахгүй. 50 сая PV-гээр нь л бодож орлого нь орох нь. 나머지 포인트는 누가 가져갈까요? 회사가 가져갈까요? 아니면 어떻게 될까요? За тэгвэл нөгөө хүн маань 50 саяыг цуглуул гэсэн чинь автоматар яалтчгүй поинт маань цугларсаар агаад 70 сая поинт цуглуулчлаа тийм ээ. Тэгвэл үлдсэн поинт нь хаашаа орох вэ? Компани авдсан болов ядгийн болоо? 아까 말했지만 애터미는 무한 누적 무한 단계 시스템입니다. За түрүү хэлсэнчлэн этоми бол хязгааргүйгээр хөрөмжлөгдөж хязгааргүйгээр үе шаттай гишүүний бүртгэл явагддаг. 무한으로 누적을 해주기 때문에 이 마케팅 플랜은 기본적으로 마이너스가 나는 마케팅 플랜입니다. За хязгааргүйгээр нөгөө поинт маань харагдж идэг гэсэн тийм ээ. Компани хувьд бол энэ үнэхээр их шатлалттай. 하지만 이렇게 5천만 포인트 이상 일어나는 고직급자의 포인트를 5천만까지만 주고 나머지 포인트를 아래로 누적해 주는 겁니다. За тэгвэл 50 сая поинт давуулан биелүүлсэн тийм ээ өдөрт. Тэгвэл илүү гарсан поинтуудыг бол анхлан бизнес эрхэлж байгаа хүмүүст одоо хуваарлагддаг. 이렇게 넘치는 포인트를 이제 시작하는 초기 사업자분들에게 주셔가지고 그분들이 이렇게 처음부터 수당을 받아갈 수 있는 겁니다. За тэгэхээр ингээд илүү гарсан давуулан биелүүлсэн тийм ээ илүү гарсан поинтуудыг анхлан бизнесээ эрхэлж байгаа хүмүүст одоо олгогддог гэсэн хуваарлалт олгож тараагддаг. 하지만 우리 같은 초급 사업자한테 중요한 거는 아까 말했던 거 30대 30만 포인트가 될 때까지는 무한으로 1년이든 10년이든 누적된다는 거. За тэгэхээр бидний санаж явах хэрэгтэй юм нь нөгөө баруун зүүн талаасаа 300 мянган поинт цуглуултлаа хүлээж өгдөг нь давуу тал байгаа тийм ээ. 그래서 우리는 그만큼의 물건을 쓸 수 있는 소비자 그룹을 많이 만들어야 합니다. Тэгэхээр энэ поинтыг хурдан хугацаанд цуглуулахын тулд мэдээж гишүүн олон байх хэрэгтэй байна. 네. 다음은 이제 애터미의 직급에 대한 수당을 설명해 드릴게요. За дараагийн талаар бол 애터미гийн цалны талаар танилцуулъя. 가장 중요한 게 첫 번째 직급인 판매사입니다. За хамгийн чухал зэрэг цол бол хамгийн ихний цол болох sales master цол байгаа. 그래서 판매사에 대해서만 설명을 해 드릴게요. За өнөөдөр бол sales master-ийн талаар дэлгэрэнгүй тайлбарлая. 우선 판매사가 되려는 조건은 내 포인트가 70만 포인트가 돼 있어야 돼요. За тэгвэл өөрийн оноогоо бас цуглуулах шаардлагатай. Зэрэг цолон төрхийн тулд та өөрийн оноогоо цуглуулах шаардлагатай байдаг. Тэгвэл өөрийн онооны цуглуулах нөхцөл нь бол 700 мянган PV болсон байх шаардлагатай. 이 내 포인트도 한 번 구입을 하면은 포인트가 무한 누적이 되기 때문에 사라지지가 않습니다. За тэгвэл өөрийн 포인트 оноо бол хизээч устдаж алга болдоггүй. 졸저야 사장님은 지금 포인트가 몇이죠? 240. 240이 된 지가 몇 달이 됐죠? 네. 절대 포인트가 안 사라져요. миний 포인트 залцаагийн 포인트 бол 2 сая 400 포인트 болсон байгаа. 2 сая 400 хизээлж устдаж алга болохгүй. 이게 무슨 말이냐면요. 다시 말하면은 내 포인트가 240만 포인트가 되면은 더 이상 내 이름으로 물건을 사지 않아도 됩니다. За тэгвэл энэ юу гэсэн үг вэ гэхээр 2 сая 400 мянган поинт тийм ээ миний нэр дээр цугларсан байвал тэр поинт дээр дахиад нэмж өөрийнхөө нэр дээр бүтээгдэхүүн худалдаж авах шаардлагагүй гэсэн үг. 왜냐면 내 포인트가 사라지지 않기 때문에 물건을 안 사도 돼요. 내 이름으로. Яагаад гэвэл миний поинт алга болохгүй шүү дээ тийм ээ. Алга болохгүй учраас дахиад өөрийнхөө нэрээр бүтээгдэхүүн худалдаж авах шаардлагагүй. Өөр дээрээ дахиад поинт нэм шаардлагагүй болчихлоо гэсэн үг. 그런데 나는 물건을 사야 되죠. 물건을 써야 되니까. 그러면 누구 걸로 물건을 살까요? Тэгвэл би ч гэсэндээ нөгөө этами бүтээгдэхүүнээ хэрэглэх хэрэгтэй тийм ээ. Тэгвэл хэний нэрээр бүтээгдэхүүнээ захиалах вэ? 내 아래 파트너, 열심히 일하는 파트너의 아이디로 대신 물건을 사서 그분의 포인트가 올라가는 데 도움을 주고 있습니다. За тэгвэл миний дараа гишүүн болсон одоо хичээнгүй ажлаа явуулдаг тийм ээ. Хичээнгүй этами бизнесээ эрхэлж байгаа хүмүүсийнхаа нэрээр захиалаад поинтыг нь оронд нь цуглуулж болох нь. 이렇게 애터미는 좋은 플랜이 있습니다.
За ийм учраас Atomy болохоор Atomy-гийн маркетинг үнэхээр гайхалтай байдаг. 자, 여기 보면은 그러면 판매사가 되려면 내가 우선 70만이 되어 있어야 되고 За хамгийн ихний зэрэг цол Sales Master цолыг авахын тулд өөрийн point 700,000 PV болох шаардлагатай. 애터미는 한 달에 2번 판매사가 될 수 있는 기회가 있습니다. 전반기하고 후반기하고. За Atomy болохоор сард 2 удаа зэрэг цол авах боломжийг олгодог. 1일에서 15일까지 그리고 16에서 말일까지. За 2 удаа бодогддог гэсэн үг байна. Зэрэг цолны маань нөхцөл маань сар болгоны 1-ээс 15 хүртэл бодогдно. 16-наас сарын сүүл хүртэл бодогдно. 애터미에서는 한 달이라는 거를 머릿속에서 지우셔야 돼요. За Atomy болохоор 1 сараар ерөөсөө бодогддоггүй. 우리에게는 15일입니다. 15 өдрийн туршид бодогддог гэсэн үг. 자, 1일에서 15일까지 내 좌측 포인트의 총합이 250만이 되고 이상이 되고 За тэгвэл 15 өдрийн туршид миний баруун зүүн гар талаас цугларсан point нь 2,500,000 PV болоод 내 우측 포인트의 총합도 최소 250만 이상이 되면은 ялгаагүй нөгөө тал маань ч гэсэн 2,500,000 PV болох юм бол 나는 세일즈 마스터가 됩니다. за ийм нөхцөл хангах юм бол би Sales Master цолтой болж байна. 이 250만 포인트가 뭐냐면요. 아까 말한 이거를 말하는 거예요. 이 포인트들. За тэгвэл баруун зүүн талын point гээ ярьжсэн тийм ээ. Тэгвэл нөгөө нэг point-ийг чинь л ярьж гин гэсэн. Өдөрт 300,000 point цуглуулах юм бол 64,500 авна гэж ярьжсэн тийм ээ. Зэрэг цалны нөхцөл нь болохоор 15 өдрийн туршид 2,500,000 PV цуглуулах юм бол Sales Master цалтай болно. 네, 이 총합을 15일 동안 계산을 해서 좌측 우측이 최소 250만 이상이 되면은 나는 세일즈 마스터가 됩니다. За тэгэхээр 15 өдрийн туршид та өдөр бүр point-о цуглуулах нь шүү дээ. Өдөрт 300 ч юм уу те 700 ч юм point-о цуглуулад нийт 15 өдрийн туршид таны цугларсан point-ны нийт хэмжээ 2,500,000 PV байх. 세일즈 마스터의 직급 수당은 한국 돈으로 약 45만 원 정도가 됩니다. За Sales Master-ийн одоо зэрэг цолны бас нэмэгдэл урамшуурал байдаг. Тэр нь болохоор солонгос мөнгөөр 450,000 вон. 그리고 250만 포인트라는 거는 이 30만 포인트를 한 8번 정도 한 거죠. 8324니까. За тэгэхээр 2,500,000 PV цуглуулахын тулд 300,000 PV-г 8 өдрийн турш цуглуулах юм бол 2,500,000. 이것도 그러면 64,000원을 8번 정도 받으면은 한 50만 원 정도가 됩니다. За тэгвэл 8 удаагийн 2,500,000 болохын тулд 8 удаа 300,000-ын PV-гээ цуглуулсан. Тэгэх юм бол 8-ыг 64,500 дөрвжүүлэх юм бол 50만 원. 500,000 вон болно. 그러면은 이 후원 수당 대략 50만 원 플러스 판매사 수당 한 45만 원 하면은 대략 95만 원에서 100만 원 정도의 수입이 됩니다. За тэгэхээр зэрэг цалны нэмэгдэл маань ороод бас point-ны нэмэгдэл маань ороод 15 өдрийн туршид та 950-аас 1,000 원이 орлоготой болно гэсэн үг. 그리고 또 16일에서 말일까지 똑같이 이렇게 250만 포인트 이상이 되면은 나는 또다시 판매사가 됩니다. За тэгээд Sales Master цалаа дахин хамгаалах боломжтой. Дараагийн бас 15 өдөр байгаа шүү дээ, тийм ээ. Нэг сар болгоны 1-ээс 15 хүртэл бодогдоод дараагийн 15-наас 16-наас сарын төгсгөл хүртэл бас дахиад цолоо бариад явж болно гэсэн үг. 그러면 16일에서 말일도 똑같이 한 95만 원에서 100만 원 정도의 수입이 됩니다. Тэгэхээр ялгаагүй саяны нөгөө нөхцөлтэйгээ адилхан 8 өдрийн туршид 300,000 PV 300,000 PV-гээ цуглуулад бас зэрэг цолондоо Sales Master 2,500,000 PV-гээ цуглуулаад Sales Master цолоо дахин хамгаалах юм бол дахиад сая орчим вон. 즉 15일 동안 세일즈 마스터가 되면은 15일마다 우리는 약 100만 원 정도의 수입을 벌어가는 겁니다. Тэгэхээр 15 өдрийн туршид Sales Master зэрэг цалаа хамгаалах юм бол нөхцөл хүрэх юм бол 15 хоногт сая орчим вооны орлоготой болно гэсэн үг. 근데 내가 250만 포인트는 못 했지만 뭐 예를 들어서 210만 포인트만 했다고 가정을 해요. За тэгвэл би 15 өдрийн туршид тийм ээ 2,500,000 PV-гээ цуглуулж чадаагүй. 2,000 нэг зүг цуглууллаа гэж бодъё. 그럼 우선 나는 판매사가 아니니까 45만 원 판매사 수당을 못 받아갑니다. За тэгвэл би Sales Master зэрэг цалны нөхцөл нь хүрээгүй юм тийм ээ. Тэгэх юм бол би зэрэг цалны нөгөө нэмэгдэл 450,000 вон авахгүй. Зүгээр point-ны нэмэгдэл 500,000 원ноо л авна гэсэн. 하지만 210만이라는 것은 30만 포인트를 37, 21, 7번 정도 맞은 거죠. Тэгэхээр 300,000 баруун зүүн талаас нь 300,000-ын нөгөө point-ийг
8 удаа биелүүлж чадаагүй юм тийм ээ. 8 өдөр биелүүлж чадаагүй учраас 7 өдөр биелүүлсэн гэж тооцоолоход болно. 그러면은 이 64,500원을 7번 정도 받으니까 7, 6, 40만 44만 원 정도가 됩니다. Тэгэхээр 7 удаа биелүүлсэн болохоор 440 мянга орчим вон. 이 후원 수당의 돈은 직급에 상관없이 받아갈 수 있습니다. Тэгэхээр поинтын нэмэгдлийг бол нөгөө зэрэг цалины нөхцөл хамаарахгүйгээр поинтын нэмэгдлээ аваад явах боломжтой байдаг. 이게 어떻게 우리가 판매사가 되는지의 방법입니다. За тэгэхээр sales master цолтой болохын тулд ийм нөхцөлийг биелүүлсэн байх шаардлагатай байдаг юм байна. 내 포인트가 70만 이상이 되어 있어야 되고 За миний өөрийн поинт маань 700 мянган PV болсон байх. 15일 동안 좌측 우측이 각각 250만 포인트 이상이 되면은 세일즈 마스터입니다. 10 талаас 15 өдрийн туршид 2,500 PV цугларсан байх шаардлагатай байдаг. 자, 승급 그 다음 직급은 나와 똑같은 직급을 좌우로 둘 만들어내면 됩니다. За sales master-ийн цалны нөхцөл бол саяныхтай адилхан байна тийм ээ. Цаланд хүрэхгүй ч гэсэндээ та поинтныхоо нэмэгдэл орлогыг аваад явах боломжтой байна. Цаланд хүрэх юм бол цалны нэмэгдэл гэж бас тусдаа нэмэгддэг байх юм тийм ээ. Тэгвэл дараагийн цал болохоор дараагийн цалнууд бол өөртөөгөө адилхан баруун зүүн талаас 2 sales master болох юм бол дараагийн дэрэг цал руу архиж олно гэсэн. 이거 다 설명한 거죠. 아니. 그러면은 예를 들어서 다이아몬드 마스터는 두 번째 직급이니까 좌측에 세일즈 마스터 2명, 우측에 세일즈 마스터 2명을 만들어내면은 나는 다이아몬드 마스터가 됩니다. За sales master-ийн дараагийн цол бол diamond master гэдэг байгаа. Diamond master зэрэг цолны нөхцөл нь юу вэ гэхээр баруун зүүн талаас маань 2 sales master цолтой хүн төржиж би diamond master цолоо. 이런 식으로 직급 체계가 이어져서 맨 마지막은 임페리얼 마스터입니다. 7번째 단계. За тэгээд дараагийн цолнууд маань ч гэсэн ялгаагүй 2 хүн доороо байж дараагийнхаа цолонд хүрнэ гэсэн үг. 네, 우리는 이렇게 7가지의 단계를 올라가는 사업입니다. За Atomic-ийн нийт цол нь бол 7 цолтой байгаа. 그리고 이 직급을 달성하게 되면은 프로모션이라고 우리가 선물을 한번 받을 수 있습니다. За дараагийн урамшуул бас байгаа. Зэрэг залны урамшуул гэж байгаа тийм ээ. Зэрэг залны нөхцөлийн урамшуул байгаа. Тэгвэл бас бэлэгтэй байдаг. 이거는 필요하시면 읽어주시면 되겠네요. За тэгвэл энэ одоо presentation дээр маань харагдаж байна тийм ээ. Sales master хэрэг та цаланд хүрэх юм бол PM set, Hemo Him, нэг хайрцгийг, Evening Care нэг хайрцгийг бэлэг болгож компаниас тань руу явуулдаг байгаа. Diamond master ч гэсэн ялгаагүй тусдаа зэрэг цалнууд маань өөрийн гэсэн бэлгүүдтэй байгаа. Imperial master бол хамгийн дээдлийн зэрэг цал байгаа. Хамгийн дээдлийн зэрэг цал сард 100 сая вон орлоготой байдаг. Энэ хүн маань болохоор хамгийн том бэлэг нь болохоор бэлнээр 10 тэрбум воныг гардуулж өгдөг. Бас сүүлийн үеийн брэнд машин бэлэглэн гэр бүлээрээ аялах эрхийн бичиг дөрвийг гадаад улсад 10 өдөр 11 шөнийн туршид аялах эрхийн бичиг бэлэг олгож өгдөг. Мөн 150 м квадрат офисыг бэлэг олгож өгөн хувийн туслах жолоочтой бас бэлгэлдэг байгаа. 자, 그리고 다음으로 넘어가면은 센터 교육 수당이라는 게 있습니다. За дараагийн нэмэгдэл урамшуул болохоор сургалт боловсролын нэмэгдэл байдаг. 센터라는 거는 물건을 판매하는 샵이 아닙니다. За тэгвэл center Atomic-ийн center буюу офис гэх. 우리가 애터미 정보를 알리고 사람들 만나서 제품을 홍보하려면은 어떤 공간이 필요합니다. За center office нь болохоор бүтээгдэхүүн зардаг зүгээр нөгөө дэлгүүр гэж битээ ойлгоорой. Энэ office өөрөө хувийн office байгуулад тэрнгүүрээ дамжуулаад Atomic-ийн талаар сургалт боловсрол мэдлэг олгодог газрыг хэлдэг. 여러분이 그런 공간을 가지고 있거나 또는 렌트해가지고 본사에 요청을 하면 이제 본사에서 이거를 센터로 등록을 해드립니다. Тэгэхээр та бүхэн өөрийн office тийм ээ худалдаж аваад өөрийн Atomic office-ыг байгуулж болох нь эсвэл түрээслээд ч юм уу түрээсийн газраар дамжуулаад Atomic-ийн office байгуулж болох нь. Тэгвэл тэр office Atomic мэдэгдэнэ. Atomic-ийн ийм office байгуулсан шүү гэж мэдэгдэх нь. 센터 교육 수당이라는 거는 센터 애터미 회원 가입을 하게 되면은 무조건 의무적으로 센터 하나를 지정을 해야 됩니다. За тэгвэл Atomic-ийн мэдлэг тийм ээ олон гишүүнтэй болоод тэр гишүүдтэй сургалт боловсрол олгохын тулд та өөрийн office-тэй болох шаардлагатай. 여러분들은 지금 가입이 돼 있지만 몽골이 오픈이 돼 있지 않기 때문에 한국 센터로 그냥 지정이 된 겁니다. Тэгэхээр та бүхэн Монгол албан ёсоор ороогүй байгаа учраас та бүхэн ч гэсэндээ Солонгос центрт харьяалтай. 나중에 몽골이 오픈을 하면은 여러분들은 이제 그때 하나를 센터를 이제 선택을 해야 됩니다.
Тэгэхээр бүртгэлд бол заавал нөгөө нэг офисынхаа хаягийг бичих гэсэн байдаг, заалттай байдаг аахгүй. Тэгэхээр одоохондоо та бүхэн маань миний одоо бүртгэлтэй байгаа центр дээр бүртгэлтэй байгаа гэсэн үг. Тэгвэл Монголд аль биесээр орох юм бол өөрийн центрээ байгуулахаар тэр центр дээр та бүхний харьяа центр болж ер нь орох нь байна. 센터는 라인하고 상관이 없습니다. Центр бүртгүүлэн одоо тэ офис бүртгэлтэй болно гэхээр нөгөө нэг өөрийн нөгөө группийн хүмүүс зөвхөн бүртгүүлнэ гэж бодохгүй тэр ойр байгаа бүх нөгөө нэг өөрийн группч биш байсан хүмүүс центр дээр харьяал авч болно. 예를 들어 오늘 필리핀을 통해서 몽골 분이 지금 같이 듣고 있죠. За өнөөдөр бол Филиппин хүнээр дамжуулаад Монгол семинарт оролцсон гишүүн байгаа. 졸자야 사장님하고는 다른 라인입니다. Тэгэхээр Золзаягийн групп биш өөр групп байгаа. 근데 그분이 이제 몽골에서 애터미도 소개하고 그리고 사람들도 만날 공간이 필요해서 졸자야 사장님 센터 등록을 합니다. За тэр хүн ч гэсэндээ тэгвэл Монголд байгаа гишүүдтэй тийм ээ мэдлэг олгомоор байна. Этомигийн талаар илүү дэлгэрэнгүй мэдүүлмээр байна. Бүтээгдэхүүний хадгалах газар хайж байна тийм ээ. Тэгэх юм бол Золзаягийн центрийг ашиглаж болно гэсэн. 그러면은 그분이 일으키는 매출의 6%가 졸자야 사장님한테 수익으로 들어갑니다. За тэгвэл манай одоо центр дээр манай офис дээр харьяалтай байгаа хүмүүс худалдан авалт хийлээ гэж бодъё. Бүтээгдэхүүн худалдан авалт хийсэн тэр худалдан авалтын нийт худалдан авалтын 6% нь сургалт нөгөө центрийн нэмэгдэл гэж ордог, офисын нэмэгдэл гэж. 라인은 다르지만 센터를 사용하는 어떻게 보면 사용료가 되겠죠. Тэгэхээр нөгөө өөр группийн хүн байсан ч гэсэндээ центрийн маань офисын маань ашиглаж байгаа учраас офисын нэмэгдэлгээ тэр хүний нийт бараа бүтээгдэхүүний орлогын 6% нь одоо энэ центрийн офисын нэмэгдэл гэж орж ирэх нь. 6%라는 거는 예를 들어서 세일즈 마스터가 되려면 좌측에 250만, 우측에 250만, 총 500만이 돼야 되죠. За тэгэхээр sales master болохын тулд 2 сая 500, 2 сая 500 PV цуглуулах хэрэгтэй гэсэн тийм ээ. 500만에 6%면은 30만 원입니다. 한국 돈으로. Тэгэхээр 2 сая 500, 2 сая 500 нийлүүлэх юм бол нийт 5 сая болж байгаа тийм ээ. 5 сая маань 6% нь 6% болно. 30만 원. 300 мянган. 예를 들어서 졸자야 사장님에 등록된 다른 분이 세일즈 마스터가 된 경우 30만 원이 센터비로 지급이 된다고 이렇게 이해하시면 됩니다. Тэгэхээр манай центр тарьяалтай хүн sales master цал авах юм бол тийм ээ. Авах юм бол центрийн нэмэгдэл орлого буюу орлого нь 6% нь одоо миний нэр дээр орж ирэх нь тийм ээ. Центрийн офисын нэр дээр орох нь. 그리고 센터는 원하는 때 언제든지 다른 센터로 변경이 가능합니다. Центрээ бол солиход асуудал байхгүй. өөр центрээ өөрсдөө мэдээд центртэй харьяаллаа бичүүлж болдог. 내가 다른 지역으로 이사 가서 그쪽에서 애터미를 사업을 할 경우 거기에 가까운 센터로 변경해서 그쪽에서 신청을 해도 됩니다. Тэгэхээр би одоо Герман нүүцэн тийм ээ жишээ нь Улаанбаатарт байж байгаа Эрдэнэт рүү нүүсэн байх юм бол Эрдэнэтэд байгаа центр дээр мэдээж дахиад харьяаллаа өөрчилнө. 네, 이렇게 센터까지 알아보고 애터미의 시스템에 대해서 간단하게 설명해 드릴게요. За тэгвэл офисын талаар танилцууллаа. Тэгвэл 애터미гийн системийн талаар танилцуулъя. 애터미는 내 능력으로 하는 사업이 아닙니다. За 애터미 бол өөрийн ур чадвараараа амжилтанд хүрдэг бизнес биш. 애터미에는 시스템이 있습니다. 온라인 세미나, 지역 세미나, 석세스 아카데미, 원데이 세미나. Тэгэхээр 애터мид бол амжилтанд хүргэх тусгай сургалтууд байдаг. 지금은 이 모든 게 대부분 이렇게 줌으로 진행을 하고 있죠. За олон сургалтууд байдаг тийм ээ. Би ч гэсэн өөрийнхөө групп тавьдаг, онлайн семинар байдаг, one day семинар гэж сар болгон зохион байгуулдаг олон семинарууд байдаг. 애터미를 잘하는 방법이 있어요. За 애터мид бол сайн хийх арга байдаг. 애터ми. 말을 잘해서 내가 설명을 잘하는 게 아니라 хичнээн би одоо сайн тайлбарладаг байсан ч гэсэн 그 사람이 들을 수 있는 환경으로 그분을 초대하는 게 훨씬 빠릅니다. Тэгэхээр тэр хүнийг сонсох одоо тав тухтай орчин бий болгох нь илүү дээр. 여러분이 얼마나 많은 사람을 제품을 전달하고 그리고 온라인 줌 세미나에 초대하는지에 따라서 여러분들의 사업 속도가 달라집니다. Тэгэхээр зөвхөн өөрөө тайлбарлах гэхгүйгээр энэ семинаруудад гишүүдийг урьж оролцуулах нь байна тийм ээ. 줌에 10명을 초대하는 사람과 줌에 20명을 초대하는 사람의 속도는 완벽하게 달라집니다. Тэгэхээр одоо ч гэсэн бид нар ялгаагүй тийм ээ. Zoom-ээр семинараа явуулж байна. Тэгвэл Zoom-д та 10 хүн орж оролцуулсан байж болно. Зарим хүмүүс маань болохоор 20 хүн урьж оролцуулсан. 절대 잊지 마세요. Тэгэхээр оролцуулсан хүний тоогоор таны амжилтанд хүрэх одоо цаг хугацаа чинь өөр болно. 세미나에 초대하는 거 말고는 다른 방법이 없습니다. Тэгэхээр 애터미гаас амжилтанд хүрэл гэж бодож байгаа бол та одоо хүмүүсээ
өөрсдийн гишүүдэд семинар заавал урьж оролцуулах хэрэгтэй. 그리고 소비자를 모집하는 방법은 여러분들이 제품을 먼저 사용하셔야 돼요. За тэгэхээр гишүүдээ үнэт хэрэглэгч болгохын тулд та эхлээд өөрсдөө бүтээгдэхүүнээ хэрэглэж үзэх шаардлагатай. 여러분들의 피부가 바뀌지 않으면 사람들은 여러분들을 신뢰하지 않습니다. За тэгвэл Atomy маань гоо сайхны бүтээгдэхүүнээрээ алдартай тийм ээ. Гоо сайхны бүтээгдэхүүн ихэнхдээ point ч гэсэн өндөр учраас борлуулалт сайтай байдаг. Чанарын хувьд ч гэсэндээ гоо сайхны бүтээгдэхүүн чанартайгаар алдартай. Тэгсэн чинь нөгөө хүмүүс маань гоо сайхны бүтээгдэхүүнээр нь мэддэг. Тэгсэн нөгөө Atomy бизнес эрхэлж байгаа гингүүт нүүр царай нь муухай тийм ээ. Арьс нь муухай байвал за Atomy ийм онцгой юм шиг байна да гэж бодно шүү дээ тийм ээ. Тийм учраас эхнээсээ өөрийнхөө арьснаас эхлээд та өөрчлөгдөх хэрэгтэй. 저도 남자인데 저녁마다 피부 관리하는데 1시간을 투자합니다. Би хэдийн эрэгтэй хүн ч гэсэндээ орой болгон нүүр арчилгаандаа нэг цагийг зарцуулдаг. 저한테 화장품 사용은 일입니다. 일. За би орой болгоны нэг цаг бол миний ажил гэж тооцдог. 여러분들도 여러분들이 먼저 제품을 사용해서 피부를 바꾸면은 엄청나게 빠르게 소비자를 모집할 수 있습니다. Та бүхэн өөрсдөө эхлээд гоо сайхны бүтээгдэхүүнээ тийм ээ өөрчлөөд одоо хэрэглэж байгаа гоо сайхны бүтээгдэхүүнээ өөрчлөөд арьсаа өөр олох юм бол та өөрөө хэлэхгүй байсан ч гэсэндээ хүмүүс зөрүүлж асуудаг. 이렇게 많은 소비자가 모집되면은 30만 포인트를 빠른 시일 내에 달성할 수가 있겠죠. Тэгэхээр таны арьсыг чи хараад тийм ээ сайхан болсон байвал хүн болгон асууна үстэй. Тэгэхээр гишүүдийн чинь тоо ч гэсэндээ маш хурдтай олон болдог. 그리고 또 하나의 큰 장점은 아까도 말했지만 하나의 아이디로 전 세계에서 일을 할 수 있습니다. За дахиад хэлэх юм бол global one marketingтэй гэсэн тийм ээ нэг ID-гаараа бүх дэлхийд бизнесээ эхлэж болно. 여러분이 몽골에 사는데 예를 들어서 러시아로 이사를 가게 됐어요. Монгол에 사는데. 러시아로 이사를 가게 됐어요. За та бүхэн одоо Монголд амьдарч байгаа ч гэсэндээ Орос руу нүүхэр боллоо гэж бодъё. 러시아에서 몽골에서 가입했던 그 아이디 그대로 사업하시면 됩니다. За тэгвэл Оросд та Монгол бүртгүүлтэй байгаа ID-гаараа Оросд тэгвэл бизнесээ эхлүүлж болно. Оросоос бүтээгдэхүүнээ худалдаж авч болно. 그런데 러시아에서 살면은 이제는 몽골 돈이 아니라 러시아 돈이 필요하잖아요. За тэгвэл Оросд амьдрах юм бол Монгол төгрөг биш Орос рубль хэрэг болно. 애터미에서 애터미 회원가입 국적을 몽골에서 러시아로 변경만 하면 됩니다. За тэгвэл та бүхэн амьдарч байгаа улс орноо солиход болно. Atomy сайтнаас амьдарч байгаа улс орноо солиход болно гэсэн. Урд нь Монголд харьяалтай байсан бол тэгвэл Оросоор та солих нь. 러시아 통장을 등록하고 러시아 사업하는 사람이니까 아이디 카드를 등록하면은 이제 그 계좌로 이제 수당을 받을 수 있습니다. За тэгвэл Оросд байгаа та өөрийн нэр дээр байгаа дансаа холбох нь тийм ээ. Монголд байж байгаа нөгөө нэг нэмэлт орлогоо авч исэн бол Монгол дансаар нэмэлт орлогоо авч исэн бол Оросд очих юм бол та Оросд өөрийнхөө бүртгэлтэй дансаа дахиад өөрчлөх юм бол нэмэлт орлогоо авч болох нь. 지금 여기 들어와신 분 중에 몽골 분 중에 이미 한국으로 등록해서 한국 돈을 받고 있는 분들도 계세요. За тэгвэл одоо энэ дундаа сонсож байгаа хүмүүс дундаас Монгол хүн ч гэсэндээ Солонгосын нөгөө визтэй хийж болно тийм ээ. Оршин суух визтэй хүмүүс бол Солонгосоос шууд тэр доор нөгөө нэмэлт орлого аваад явж байгаа хүмүүс ч гэсэн бий. 몽골이 오픈되면 아마 그분들은 몽골로 돌아가시겠죠. Монголд албан ёсоор нэгдэх юм бол тэр хүмүүс ч гэсэндээ Монгол руу буцаж явах байх. 그리고 애터미 본사에서 몽골로 국적을 변경하고 통장을 몽골 통장으로 등록하겠죠. За тэгвэл нөгөө хүмүүс маань Солонгос банкны дэвтрээ бүртгүүлсэн байсан хүмүүс маань Монгол руу явах юм бол Монгол банкны дэвтрээ бүртгүүлэх шаардлагатай байна. 그럼 지금까지 한국 돈으로 받던 돈을 몽골 돈으로 그대로 받으면서 사업을 할 수 있습니다. За тэгвэл одоо болтол нөгөө Солонгос бүртгэлтэй Солонгос воноор орлого авдаг байсан бол Монголд очих юм бол Монгол төгрөгөөрөө орлого авна. 즉 여러분들이 지금 가입한 그 아이디로 여러분들은 지금부터 전 세계 어디서든 그 나라에 살면서 사업을 할 수가 있습니다. Тэгэхээр энэ дэр нэг ямыг та бүхэн анзаарсан бол ID-гаа солих хэрэггүй гэж байгаа. Нэг ID-гаараа л та аль ч улс орнд зөвхөн нөгөө нэг дансны дэвтрээ солиод амьдарч байгаа улсаа солиод буцаад нөгөө ID-гаараа point цугларсан яг тэр чигээр нь ашиглаад явах боломжтой гэсэн. Хичнээн өөр би Америкт очисон ч гэсэндээ хичнээн Оросд дахиад очисон ч гэсэндээ нэг ID маань байнгын хүчинтэй байна гэсэн. 이 모든 거를 다 누릴 수 있는데 회원가입을 하는데 어때요? 무료로 회원가입을 할 수 있다는 거죠. Тэгэхээр энэ олон давуу талуудыг ашигласан ч гэсэндээ ямар нэгэн хураамж авдаггүй. 그래서 지금 여러분들은 여러분들 주위의 가족이나 친구분들에게 이 정보를 알리시고 그분들을 꼭 회원가입 시키셔서 제품을 사용할 수 있게 알려드려야 합니다. Тэгвэл ийм давуу тал олонтой сайн системтэй тийм ээ.
сайн системтэй атомын байгууллагыг тийм ээ өнгөө бүртгэж яахад та бүхэн ч гэсэндээ нөгөө гишүүдтэй мэддэг хүмүүстэй гэр бүлтэй танилцуулаад гишүүний бүртгэлээ эртхэн хийлгээрэй. 자, 이렇게 오늘 애터미 보상 플랜에 대해서 간단하게 이해하기 쉽게 한번 설명을 해봤습니다. За ингээд та бүхэндээ маш богинохон товч тодорхой танилцууллаа. 어때요? 어느 정도 이해가 되셨나요? За ямар хөө байсан бэ? Баг зэрэг ойлгосон болов? 아마 маркетингийн талаар ойлголттой болж чадсан уу? 아마 더 궁금하신 거는 이제 여기 초대하신 그 스폰서님들에게 1대1로 다른 줌방을 만들어서 언제든 요청하시면 자세하게 설명을 해줄 겁니다. За тэгэхээр нэг өдрийн дотор ойлгоогүй юмнууд бас байж магадгүй. Тэгэх юм бол дараа нь ч юм уу тэ өөрсдийнхөө спонсорудаас илүү дэлгэрэнгүй мэдээллийг бас авах боломжтой байдаг. 자, 오늘 그러면 마케팅 플랜 강의는 여기서 마치는 걸로 하겠습니다. 감사합니다. За тэгвэл өнөөдрийн маркетингийн төлөвлөгөөний талаар энэ хүрээд танилцуулга дуусгая. Баярлалаа та бүхэндээ. 네, 참 баярлалаа. За баярлалаа та бүхэндээ. Асуух зүйл байвал асуугаарай бүгдээрээ. Хамгийн түрүүнд өөрөөсөө эхэлж өөрчлөгдөх шаардлагатай гэдээ сая хэлсэн. Хамгийн түрүүнд өөрөө бүтээгдэхүүнээ хэрэглээд сайныг мэдээд ирэх юм бол хүмүүс ч ихсэндээ ам бардам тайлбарлана шүү дээ, тийм ээ. Тэрний тэр evening set нь гоё юм бэлээ. Атомигийн бүтээгдэхүүн хэрэгжилж үзсэн. Тэр нь ястай сайхан юм бэлээ гэд хуваалцах юм бол чин сэтгэлээсээ хуваалцах юм бол тэр хүний ч ихсэн сэтгэлд нь хүрдэг байхгүй. 또가 음소거 돼요? 음소거요? 네, 다른 사람들이. 음소거 켜주세요. 전체 음소거. 제가 장한신 국장님한테 드렸었는데 잠깐만요. 제가 풀어드릴게요. 네, 지금 풀었어요. 다시 호스트 드릴게요. 졸자 국장님한테, 졸자 사장님한테. 네, 됐어요. 네, 이제 말하시면 돼요. За семинараа дуусгасан бол бүгдээрээ ураа хэлээд тэрнийхээ дараагаар асуултууд асуу. За урандаа бэлтээ. Гараасаа ураа зөрөг сэтгэлээ чухалчилж одоо ихтэй батлуулж ихтэй дараагаар хүлээн. Амжилт